За, Улаанбаатар хот юу дээ? Э? Юу үнэртэж чинь? Утаа. Юу утаа вэ? Эрх чөлөө мөнгө үнэртэж байгаас тэ. Энэ хотод чинь жинхэнэ юм болдог гэдэг юм да. Э? Яа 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 яа. Бацаа. Ач. Бацаа. Ой ой ой. Юу хийгээд байгаа юм бэ? Завгүй шүү дээ. Хүүхдүүдтэй тоглоод олино шин суу. Өө чи ёстой. Яг тухайн болсон сайн. За, бодож олсон уу? Юу? Юу вэ? Ямар газар дээрэмдэх үү? Ямар газар ухах уу? Олсон. Ямар газар? Колог. Өө чи. Ямар ч бензингүй газар ямар мөнгө байд юм бэ? Тэр юу юм? Чи юу сайн бод за юу. Одоо яг шинэ жилийн үеэр за юу. Том газар, том. Том том утас зардаг. Том том батарейтай утас зардаг газар за юу. Эднийх бол яг бараатай, яг мөнгөтэй аймар за юу. Энэ хараа. Дүүжи гээд брэнд за юу. Аймар аймар утаснууд за юу. Энэ утаснууд бол үнэ хүрнэ шүү. Хаана? Парагонд 19-ийн Парагонд нэг салбар байгаа за юу. Тэгээд Централ Моллд байгаа, Хороололд байгаа, Хар хоронд байгаа гээд Эрдэнэтэд байгаа гэдэг чинь Улаанбаатарын хамгийн том салбар нь шүү дээ. Парагон за юу. 19-ийн Парагон л байна. За юмаа бэлд, юмаа бэлд. Хүүхдүүдтэй тоглоод хамаг цаг аваа. Оо яаш шүү. Чи яв л да, чи яв юмаа. За, нөөдөг чи энд ээ. Мөн үү? Мө мө мө. За хүн ар хүн ар. Өө байж чи. Байж л даа чи. Наа чи тохиолдтой. Бид юм байгаас тэ. Хаашаа хаашаа хаашаа. Үү яриад чи мэхүү байл та наа чи. Хүн хар л даа чи. Хүн хар чи хүн хар чи. За, чинь шүү дээ. Э? Хаана? Э? Хаана? Ямар ч утас байхгүй байх юм. Айц. Э? Утас яагаад байхгүй? Яагаад утас байхгүй байна? Э? Утас яач юу? Яа, чи харсан юм уу? На зар мар руу нь ороод хар л даа. Хараагүй шүү дээ. Хар л даа чи. Хүн юу гэнэ? Манай бүх утас дууссан. Урьдчилан захиалга авч эхэлж байна. Урьдчилан захиалгад хамрагдсанаар ухаалаг цаг бэлгэнд өгнө гэж шүү дээ. Аа, Утас нь дууссан юм шүү дээ. Чи хэзээ харж байгаа наадах. Чи ямар тэнэг юм бэ? Энэ миний хар л даа. Яах вэ? Одоо тэгээд урьдчилсан захиалганд нь ороод бэлгээ авахаас шал тэнэг бүтлгүй бүтлгүй бол бол. Боли боли.